Ивэнтлэгч Изо Хаус Герман Чанар. Толчин нэг өдөр алсын уулын чимээ чагнах шиг толгоёо гэлжилхэн зүүн гараар гидсэн дарж уйл мэт хачин муухай нэлээ. Тэрээр гамин төвөөснөөс хойш анх удаагаан инээж байгаа бөгөөд тэр нь хотны наранд хөрв хурах тай тоглох шиг цалихүүн багийнх нь инээд огт биш. Чөтгөрийн гал шиг хөхтөл сүмэлтсэн хүйтэн инээд байла. Хяхтас хөөгдсөн гамин цэргийн бяцхан анги тэднийхийг төвөхтэй. Эцгийг нь алж өөрийг нь хүчндээд явснаас хойш долчин хинтээж дууралгүй эли балаа явах тул хүмүүс тэрнийг солиорсон гэж итгэхэд гар хунд нь тавин түүний би давхар болсон. Илж инээдэг гидсэн дотор нь хаврын төвөөсөн гамингийн үр боловсрон томорч байгааг эхлээд хөгшин ихнэ. Дараа нь нутаг усаараан мэдэх болсон боловч яагаад ингэж гидсэн дэх хүүхдийн хөдлөх тоолонгоор инээдгийн учрыг олъё гэж бодсон. Энэ солиотой хүний хөдлөц гээд бүр тоохо боллоо. Тогоон чинээ гидэстэй долчин дүн өвлийн хөдөнд сармай дээл хөдрүүд гарахад өчигдрөөс дуншиж өвдөд тэрнийг нууж байгааг нь ажиглаж мэдсэн ээж нь өөрөө хэвтрийн боловч ханнаас зууран өндөж гутлан холхиндаг дүрэд гарч харвал цаадах нь шээцгийн үрээд баруун жалгар руу орж байгаа харагдлаа. Долчин аргал түүхээр яваагүй гэдгийг
Хар зөнгөөрөө мэдсэн их нь эргэж оронгуутан хувцаан яаран өмсөж ловууз малгайгаан бүчлээд араас нь майжганлаа. Зулаг ханзар хай монгол гутлаан пар пар ширсээр амьсгаад нь дөхөж жалгар руу өнгийвэл тайлаад хайсан хоёр гутал цаахан талд нь цасан дээгүр хөвж хайсан уртаа улаан бүс их шарахнаас гойжсон цус шиг үзэгдэхэд дотор пал хээд явчлаа. Нүцгэн хөлийн мөр дагаж хид алхтал иргэний мохорт болчин хөмөрсөн шээзгийн түшэд тачхинтэл хөхөрч суулаа. Үсэн сэгсийж хар хөлсөн цувч тэрээр шатзуур зууж тас тас хөхөрнө. Нүд нь юр боссын баяртайгаар гялалзсан. Эхэн гутал бүс хайсан болгоныг нь түүж тэрсэр яаравчлан очоод иви хүмүнэ гуй чи яаж гацсан энэ вэ? Аль их хувцас өмсчих хоёулаа буцъя заа юу? Хэрэггүй ээ чи! Гамингийн
малгайг буцруулж болохгүй. Монгол шороонд чинийг хүргэж болохгүй. Засан дээр хөлдөж, цас хайлхас өмнө нохоо шууны хоол болно мэт. Урилгахгүй зочин, өдөөлөхгүй буцдаг. Би гидсэндээ хөөхөд хөдлөхийг мэдснээс хойш тэр мөмхий гаминд арчаагүй дормжлоосныхан хонзон гавах боломж гарч хайртай аавынхаа амьнийх нь хариуг нэхэх эзэн оллоо гэж бодоод гарахыг нь тисч ядан хүлээсэн. Өнөөдөр миний баярын өдөр. Би өшөөгөө авч ийн. Би энийг гидсэнд багт малч чадах байсан. Атнас өсрөд хамтдаа үхэжч болох байсан. Гагцхүү гамингийн зулбдастай нэг шаранд хөвтөхгүй гэж бодоод дайснаан гарч ирэхээр нүдэрэн үзэж гараараа устгах гэж 10 сар отож хүлээсэн. Хүүг нь таслаад өлөөч. Одоо боллоо. Харц цус биес минь салж би ариуслаа. Одоо намайг хаанч оршуулсан болно. Надаас гарч байгаа цус бол Монгол цус. Цусаан цэвэрлэж байж өгөх нь Монгол хонзон. Манай ирсийг зэвсэг барин дийлэхгүй. Харин имэстэй нөхцөж, ирлийцчих цусан бодлого барьвал бид мөхөн. Жанч хүүгийн даваанаас нааш марал илжигний туурай, манч хятадын майжих шахан мөр бүү гарга. Ерөнхий бензтгэгч Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Гүрүү